자, төрийн байгуулалтын байнгаар ярих уу? Үйлчлэн байнгаар ярих юм уу? За, яагаад хүлээж авсан юм бэ? Төрийн байгуулалтын байнгаар, үйлчлэн байнгаар гэж байна. Аль байнгаар ярих уу? За, төрийн байгуулалтын байнгаар нэг дарга жамингийн мөнгөт. За, үндсэн хуулийн зэцсийн 2021 оны 2 дугаар дүгнэлтээ үндсэн хууль болон бусад хуулинд заагдсан хуулийн дагуу хууль дээлх зарчмын дагуу л одоо хэрэгжигдэж улсын их хурлд ирсэн. Нэгэнт үндсэн хуулийн цэцийн одоо дунд хурлааны шийдвэр гарсан бол хуулийн дагуу үндсэн хуулийн дагуу улсын их хурл энийг авч хэрэгжих ёстой. Тэр дагуу халуугдах байнгын хорооны хувьд бол төрийн байгуулалтын байнгын хороо авч хэрэгжсэн. Ингээд одоо улсын их хурлын тухай хууль Улсын их хурлын дэгийн тухай хуулийн дагуу үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг бол байнгын хорооны олонхын саналаар хүлээж авах нь зүйтэй гэсэн ийм л одоо дүгнэлт гарсан. Ингээд энэ хуулийн дагуу явж байгаа процесс юм батарга. Тэрнээс одоо ямар нэгэн аль нэгэн талд таны яриад байгааг бас ойлгохгүй л байна л да. Эхлээд аль талд нь гүлэг болоод дараа нь юунд нь гүлэг болоод яваад байгаа юм байхгүй.
Энэ бол өнөөдөр Монгол улсын төр бол хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг, хууль дээдлдэг, хууль захирагддаг, хууль биелүүлэх сахих үүрэгтэй ийм л одоо байгууллага. Тийм учраас бол энэ хуулийн дагуу энэ асуудал төрийн байгуулалтын байнгын ороогоор хилцэгдэж олонхын саналаар энэ зэцийн дүгнэлтийг хүлээж авах нь зүйтэй гэсэн ийм одоо зарчмын дагуул ингэж одоо хуулийн дагуу явагдаж байна гэдгийг танд хэлъя гэж бодож байна. За одоо эрхэм гүшүүн Чимдийн Хүрл Баатар захимаар